За хоёрдугаарх нь түнд шүтэж итгэл явуулахын оронд хоёр гэж чинь тийм ээ. За юунд шүтэж итгэл явуулах вэ гэсэн үг тийм ээ. За орныг танин барих тэр аврал зохистой учир шалтгаан. За тэр орон буюу тэр шүтгэж байгаа, итгэж байгаа юм маань юу вэ гэдгийг таних хэрэгтэй. За дараа нь авралд одоо яагаад тэр зохистой юм бэ гэдгийг учир шалтгааныг өгүүлэх гэсэн юм хоёр хэсгээс бүрдэх. За анх нь магтаал 150-аас гэж тийм ээ. Жан авж байгаас гэж. За алинд гим бүхэн аштаас хив хизээд үгүй болоод гэж. За гим бүхнийг барсан гэж. За алин хамаг зүйлд хамаг эрдэм морших болсон. Хэрвээ нэгэнд сэтгэл бий бөгөөс мөн түнд итгэл явуулаад түүнийг магтах, түүнийг хүндлэх хийгээд түүний шашинд нь орших зохистой хэмээн номсон. Бурхны одоо мөн чанар бурхны бэлэг чанар болж байна. Гин бүрийг бараад эрдэм бүгдийг төгссөн. За үүнийг бол бурхны шинтэй мосгол бурхан гэж одоо үзэж түүнд итгэл бишрэх хэрэгтэй гэдэг харж. За хэмээн номсон мэд аврал хийгээд аврал бусыг ялгах нэгэн оюун бөгөөс хуурамг үгүй аврал ялч төгснөгцөн бурханд итгэл явуулах нь зохистой юм аа. За түүгээр нь ном хийгээд хувраг эрдэнэч үлэх мөн бөгөөд жишиж гэсэн үг тийм ээ. За хувраг нь болохоор энэ одоо гим бүгдийг барсан эрдэм бүгдийг төгссөн түүний дагдаг шавнар байна. За ном нь бол одоо бурхны одоо төрөний гим бүгдийг арилгаад эрдэм бүгдийг төгссөн бурхны ном байна шүү дээ тийм ээ. Үүнээр нь одоо жишээд мэдчих хэрэгтэй гэж. За итгэл явуулах далтаас гэж. За бурхан ном хийгээд хувраг нь нирваны хөсгчүүдийн аврал хийсэн юм аа. За нирван гэгэрэл амар амгаланд одоо өрхийн аврал нь муу юм аа гэж хэлж байна. За яагаад одоо түн зохистой юм бэ гэдгийг хань аврал зохистой юм бэ гэдгийг хоёр ал аврал зохистой учир шалтгаан нь өөрөө хамаг аюулаас гитлээд бусдыг аюулаас гитлэх аргад мэргэн. За бүхэнд их нэгүсгүй ойр хол үгүй орох гэж байна тийм. Алахчаалахгүй гэсэн үг үстэй. Заримд нь туслаа, заримд нь туслахгүй ч юм уу. Надад итгэлээгээ туслаа, надад итгэсэнгүйгээд цааш нь туслахгүй байх. Ийм юм байхгүй. Бүгдэнд нь хол ойрхихгүйгээр тэгш гэсэн үг тийм ээ. За тусалсан бүгдийн тусыг зохиогч нэгэн аврал зохистой бөгөөд тэр нь бол бурхан ямагт юм аа. Тэгүүлсэн ялч төгснөг үүсэн бурханы одоо бошигч төвтэй адилхан одоо бурхад юм аа гэсэн үг тийм ээ. Өөр шашны бол бүтээгч эзэн бурхан гэдэг үл биш ээ гэсэн үг тийм. Бурханы шашны одоо бурхан гэдэг үл эрдэм бүгдийг төгсгсөн гин бүгдийг барсан. За хин нэг алагчаалдгүй тийм ээ хоол ойр гэж алагчаалдгүй яг л бүгдэнд адил одоо нэгрэн хайрладаг тийм сэтгэлтэй байх хэрэгтэй гэж. За эрхэд тэргүүтэнд үгийн тул тэр ямагт аврал мөн бөгөөд тиймийн тул тэрбээр үзүүлсэн ном хийгээд түүний шарваагагийн хуврагч аврал зохистой болоо. За тэгэхээр түүний одоо номсон ном нь мэдээж аврал байна. За түүний одоо сонсогч хуврагууд нь ч одоо аврал байна гэсэн үг тийм. Түүгээр л хураангуйгаас гэж. Номсон эдгээрт магадлалыг удирдах нэгэн үзүүрт оюун игээрэлд барин чадваас үл аврах үгийн тул зүрхнээс шийдэж магадлалыг төрүүлэн үлдэх бөгөөд өөрийг аврахад хоёр шалтгаанаас гадаа шалтгаан эс бүрдсэн үгийг бурхан багш бэр бүтээн дуусавч дотоод шалтгаан оюуныг өгч авралд барих эс болсноор зовсон мөний төлөө гэж. За бурхан бол аврал одоо аврах бүх юмыг одоо хийгээд гүйцээсэн. Гагцхүү одоо дотоод шалтгаан болсон өөрийнхөө сэтгэлийг л түнд хандуулах тэрийг одоо нэг мөр хийж чадаагүй түүнээс болж одоо янз янзын зогсхөө одоо зовлон бэрхшээл гарч ийна гэж үзэж байгаа. Тэгэхээр үнэхээр яг бурхны шавь болоод бурхны номоор явах юм бол үнэхээр авралдаа хүрч чадна, амар амгаландаа хүрч чадна гэж хэлж байна. За 3 гэж байна тийм. Хэр төдийгээр итгэл явуулах ёсонд 4 гэж байна тийм ээ. За ямар мэтэр юугээр аврал болох юм бэ гэдэг тийм ээ. За тэгэхээр эхнийх нь бол эрдмийн мэдэх хэрэгтэй, ялгалын мэдэх хэрэгтэй, ам авах хэрэгтэй тийм ээ. За тэгээ бусдад үл өгүүлэхээр итгэл явуулах гэсэн юм 4 хэсгээс бүрдэж байна. За анх нь аврал эрдмийг одоо дурдах хэрэгтэйн тул
Түүнд бол 3 гэж. За эрдмийн дүрд хэрэгтэй 3 байна гэж. За бурхны эрдэм, ном ба хургуудын эрдэм гэдэг. Чухагдаад 3-ийнхаа эрдмийг одоо тус нь гаргаж байна гэсэн. За анханд нь 4 гэж юм тийм ээ. За бурхны эрдэм биз дээ тийм. Бурхан ямар байх ёстой юм бэ? Түүнийг одоо гаргаж байна гэсэн. Биеийн эрдэм, зарилгын эрдэм, сэтгэлийн эрдэм, үүсийн эрдэм гэдэг 4 эрдэм байдаг юм байна тийм ээ. За анх нь гэж. За биеийн эрдэм гэж бурхан одоо ямар биетэй байдгийм бэ гэж. Анх нь бол бурхны бэлгэс хийгээд үлгэрүүдийг дөрдөн үлдэх бөгөөд за үлгэрт магтаалаас гэж. За бурханыг одоо магтаал бахан тийм ээ. За чиний бие бэлгэсээр хийсэн үзэгсэн болсон нүдний аршаан нь үүлгүй намрын огторгууд оддын чуулганаар чимсэн адилаа гэж. Тунгалаг одоо тэнгэрт бол намрын огторгууд од төгс юм шиг ялалцсан одоо сайхан нүдтэй гэж тий. Үнэхээр магцсан шүлгэлсэн юм байна тий. За чадагч алтан өнгөлөгөө төгссөн. Номд тэлээр үзэсгэлэнтэд бүрхсэн. Алтан уулын үзөөр нь завсрын үлээр ороосон мэт итгэл чи чимгээрс чимэвч нүүрийн мандлын өнгө алин буй сарны мандал дэлгэрэх басан гэж гэрэлтдэг сайхан гэсэн одоо үлгэр байна тийм ээ. Үүлнээс хагцсанд ч тэр үгүй чиний нүрний бадам хийгээд бадам нараар ам нээсний зөгийг бэр үзвэс бадамд нь та сэжгийн торонд орох болмээ гэж тийм ээ. За сайхан цэцэгтэр одоо зөгийг хурдаг шиг нүрийг харахад ам нэгтэл одоо түүнд бурхны одоо номд нардгаа гэсэн маягтай ч юм уу. Тийм бол магтаалын одоо шүлэг юм тийм ээ. Чиний нүур алтан өнгө төгссөнд цагаан шүд үзэгсэн болсон. Алтан уулын дотор намрын хэр үгүй сарны гэрэл орсон мэт дахих зөкстэй чиний баруун гар нь хурдны бэлгэсээр үзэгсэн болсон. Орчлонгоор агч хүмүүнүүдэд гараар амгалан зохиосон буй чадагч чибээр ажирхын цагт хоёр хөл ямхан цог мэтээр дэлхий энэ нь зурхт болсон. Бадамд ч ямар мэт үзэгслэн хэмээн номсон мэт дөрдөн үлдэхүй гэж. За бурхан багшил үнэхээр харахад бол үзэгслэнтэй гэдэг нь одоо шүлэглээд магтж байна тийм ээ. Бурхан бол лагшин найраг хүрсэн гэдэг тийм ээ. Тэр эрдмүүд энэ л өөр номнуудаас нарыг харж байгаа тийм ээ. Тэгээд үзэж бас болох байх тийм ээ. Бурхан бол үнэхээр их үзэгслэнтэй харахад амар амгалан төрүүлдэг тийм ээ. Цагаан одоо шүд тийм ээ. Тэгээд бас дуулын ороосон одоо хийгэр гоос юм шиг хуржинч номын хувцас өмсөн бол үнэхээр асаасан гайхамшигтай сүрлэг байдаг. Цаг их мэтэр үнэхээр магтаж хэлж байна гэж. За хоёрдугаарх нь болохоор зарлиг буюу айдал үгсийн эрдэм юм байна тийм ээ. За ном номлох үеийн ч гэж бас болох. За ертөнцийн орны амьтан алин буйгаар нэгэн цагт асуулт адил бус нэжгээдээс асууч сэтгэл нэгэн агшин луга төгссөн бэлгээр барьж нэгэн зардгаар асуусан бүгдийг хариулан зохиогоод тэдгээр бэр өөр өөрийн хилэнд мэдэх болох маш тансаг болсон ёсыг сэтгэх бөгөөд гэж тийм ээ. За бурхан бол одоо олон шавнарын зэрэг асуулт асуухад бүгднийг асуулт нь ойлгож аваад бүгдэнд нь одоо нэг хариултаар зэрэг хариулаад одоо ойлгуулдаг гэж. За бидний бол санаанд багтчихгүй тийм эрдэмтэй зарилгын эрдэмтэй байна тийм ээ. За үнэн тийм бүлгээс гэж тийм ээ. За анганжур дэмбилөө гэж бараг жадам биднес бүлгүү тийм ээ. За үнэн тийм бүлгээс энэ мэт амьтан бүхэнч магадлах үгс олнуудыг ч нэгэн цагт өчн өчвөөс сэтгэлийн нэгэн агшин сэтгэлдээ оруулж нэгэн зарлигийг ишгээр тус тусад нь хариулмээ. Тэр мэт бөгөөс удирдагч ертөнцөд Исруан дуут игшигт зарлиг дуурсахын айлдан зохио. Тэр нь тэнгэр хүмүүний зовлонгийн эцгийг гаргагч номын хурдыг сайтар эргүүлэн зохиов хэмээн номсон ёсоор сэтгэх болоо гэж. Одоо үнэхээр бол бурхан бол учир шалтгаанаагаар ном номлодог тийм ээ. Нэг ч одоо учир шалтгаангүйгээр ном номлодог бай гэж үздэг. Тэнд одоо үйл одоо шүтэн барилга нөхцөл шалтгаан бүрдсэн шавнар бол үнэхээр гэгэрлийн номыг зааж өгдөг гэж хэлж байгаа шүү тийм ээ. За 3-2 гэж энэ сэтгэлийн эрдэм гэсэн үг тийм ээ. За түүнд бол айлтгын эрдэм, энерхийн эрдэм. За мэдгэдэггүй ямар мэд дээд дотох хийгээд хэдий бүхий янгуух бүгдэд гарын алганд таливсан жүр үрмэтэй адил төрөл үг ярахын тулд гэж юм тийм ээ. За юмс үзэглийг бол янгуух чангуух гэж хоёр хувааччих тийм ээ. Зөөр жинхэнэ утга учир
За наад утга учир гэдэг. Энэ үе бол гарын алган дээрээ тавьсан одоо үр будаа мэт ингээд өрүүрэн мэт ингээд бүгднийг болгож нэгэн зэрэг чаддаг гэсэн тийм утгатай хэлж тийм ээ. За мэдгэдэгтүүний бүгд чадагчийн алийг төвөн. За түүнийг бусдуудыг мэдгэдэгтүүн агуу их бөгөөд мэдэл нэн өчүүхэн тул түгээмэл бос болоо гэж. За бурхнаас өөр босод бол одоо үнийг мэдэх боломжгүй маа. Бурхан бол янагуух чанагуух хоёрыг ертөнцийн бүхэл юмсыг бол өмнө цаад өмнө жинхэнэ мөн чанар бүгдийг бол гарын алган дээрх одоо үр жимс мэт харж илт мэддэгэ гэж. За тэр ч сайшаах зохистой цаашаал юм ахталаас гэж. Чи ямагтын бэлгээр мэдгэдэгтүүн бүгдийг түгэн мө за чамаас бус бүгдийг мэдгэдэгтүүн ямагт илүү буй тэмээсэн хийгээд. Ялж төгс цаг бүхэнд багтсан ном зүйл бүхэн гарахын орон бүгдийг нь гарын алган дах жураа мэт чиний сэтгэлийг яндал орон болсон. Номмод хэлбэрэлт хийгээд хэлбэрэл үгүйсэлт нэг хийгээд илдэг бус тусад огторгойд хийнүүдэд гүйхчлэн чиний сэтгэлүүд төрөл үгүй иргшээсэн. За иргшээсэн. За энэ гооч одоо бүхэл юмсыг гарын алган дээр байгаа шиг таньж мэдэж чаддаг гэж. За хэмээн номсон мэд санах болоо гэж. За хоёр нь энэрхүүн эрдэм нь гэж тийм ээ. За юмсыг таны мэдсэн юм буюу бэлэг гэж хэлдэг тийм ээ. Одоо аргын тал буюу тавжийн одоо арга гэдэг юм. За амьтанд нисвансаар өөрийн ирэх үгүй хүлэгдсэн мэт чадагч их нэгүсгүйгээр өөрийн ирэхгүй хүлэгдсэн тул амьтдын зовлон үзвээс их нэгүсгүй үргэлж тасрал үгүй төрөх бөгөөд гэж. За бид бол өөрөө ирэхгүй үйл нисвансаар хүлэгдсэн гэж хэлдэг тийм ээ. Зовлонгийн хүлээс үйл одоо монхог үйл за няман буюу нисвансын хүлээстэй бол бурхад бол их нэгүсгүй бусдын тусын одоо хүлээсэнд амьтны зовлон үзээд нэгүсгүйгээр тасралгүй төрж идэгөө гэж хэлж. За 150 амьтан эдгээр бүгд нь ялгал үгийн нисвансуудаар хүлэгдсэн ч чин амьтны нисвансуудыг алдаруулахын тулд өнөд нэгүсгүйгээр хүлэгдэв. Анханд нь чамд мөргөх буюу тийм атал алин орчлонд чи гмийг айлдан өн удаан тэр мэтэд суулган зохиогч их нэгүсгүйд үлдмөө хэмээсэн хийгээд. За өнтийн мэлгээс монхогийн хав харанхуугад насад сэтгэлэн түүцсэн бүхэн төрлөختөн ба орчлонгийн гяндан хороонд орсныг тийм үзвээс дээд орш тэр нь нэгүсгүй төрөмөө хэмээн номсон мэт дүрдэн үлдэх болоо гэж. За арш гэдэг дээр бурхан багш бурхтыг хэлж явж байна тийм ээ. Таримтэр бол бурхад бол нэгүсгүйгээр бусдын төлөө явж идэг. За игэл бид бол үйл нисвасын ирэхээр өөрийн төлөө явж идэг тийм ээ. За нэг ийм ялгаа багш. За хэмээс норсон болоо. За дөрөв нь гэж үүсийн эрдэм нь шүү дээ тийм ээ. За би зарлиг сэтгэлийн үс өөсөө бүтэх. За өөрөө бүтэх гэсэн аюулдаа бүтэх гэсэн үг тийм ээ. За үргэлж засрал үгүй хоёроор хамаг амьтанд туслан үлдэгч болоо. Түүгээр номхогдохуунуудын талаас удирдах болох бөгөөс чадагчвэр номхогдохуун түүнийг хотод төгслөг эс учруулан ба доройтлоос эс дадсан үгүй тул үйлдэх зохистой бүгдийг мага зохион номсон болоо. Бурхны талаас бол номгодохыг гэж байгаа, гэгэрүүлэе гэж байгаа юм бүгд удирдах чадна. Харин шав номгодохуунууд нь л тэрийг одоо хийж чадж гинэ үгүй юу гэдэг. Тэрийг хэлж явах шиг байна тийм ээ. За бодоогийн амнаас гэж тийм ээ. За бас санваас сэтгэд улам итгэх хийгээд үндэс улам ариун болж адистэд болох гэж. Бурхадын одоо яг үнэн өсгийг одоо бодох магадлах тусам л улам адистэдтэй улам итгэл төрж байна гэж тийм ээ. За магадлал мэдлийг олсноор за зүрхнээсээ тийм ээ шийдэж угаасаа шийдэж итгэл явуулж түүний суртал суралцсан төдийхэнд юу илдсэн бүгд бурхны ном үлдэх нэгэн болох мөн гэж. За ба бүрэн буй бид тийм бурхны айлтхыг бол хорслогчийн төдийхөнч үл тооцож байна хэмээн зарлиг болсон гэж. Бараг мэрэгэн хүнээр нь за чи тийм юм хийж болохгүй гэж одоо хэлсэн. Тэрэнд итгэдэг мөртлөө бурхны зарлигийг тоохгүй байна гэсэн мэхтэй хэлж байгаа юм тийм ээ. За хорслогчд болсон нэгэн ч энэ жил чамд ширүүн харш үгүй бүү өөрөө мэд хэмээвээс амраар явах гэж тийм ээ. Тэр үгүй л энэ жил харш бүү үүнийг бүү үйл тэмээвээс хичээн үтэй мөн гэж. За тэр хурц төлөгч чи ийм юм хийхдээ тийм юм битгий хийхлээр үнэхээр итгэдэг гэж хэлсэн үст тийм ээ. За эс бүтээвээс ийм хэмээн өгүүлснийг би эс бүтээ хэмээн оюун үл амран гэж. За тэгээд төлөгчийн тэр үзүүлсэн мэрэгэн төлгөн хүмүүс дээр үзүүлснээ хийж чадахгүй бол үнэхээр өөртөө хямраад байж идэг гэсэн үг тийм ээ. Тэгтлээ харин
Бурхан бэр энэ хийгээд үүнийг үлд энэ ба үүнийг бүтээх болоо хэмээн цаазалсанд оюунаа итгэх буй Эсвтевээс оюун амар үгүй ирэх